Даван хүний сэтгэл хайраар дутах юм. Нар дэлхийг гүйдэх шиг намайг их хүн дэргэд минь байна. Таны нөмөр сэтгэл минь дүүрнэ. Гэгээ хайсан харанхуйн дунд хайр хэмээх наран би. Хүний амьдрал дулмаар сайхан асуулгүй зурсан. За, сайн байцгаана уу, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, өнөөдөр бүгдээрээ дуучин Наран, жүжигчин Цэрэнболд нарын хамтран дуулсан "Аав" гэдэг дууг укулеле хөгжим дээрээ дарж сурнаа. За, ингээд аккордуудаа мөрөн дээр нь дууны хувьтай тааруулаад сурцгаая. За, хамгийн эхний мөр үүлэн цаагуур жаргаад ре минор. За, ре минор маань нэгдүгээр хуруу, нэгдүгээр ладны 3 хоёрдугаар утас, хоёрдугаар хуруу, хоёрдугаар ладны дөрөвдүгээр утас. За, гуравдугаар хуруу, хоёрдугаар ладны гуравдугаар утас. ингээ ре минор. За. Үүлэн цаагуур жаргаа. За, цохилтоо 1 И 2 И 1 И 2 И гэсэн цохилтоор явж байгаа. И гэдэг дээрээ одоо энэ юугаа цараа зөгч байна. За, үүлэн цаагуур жаргаа. За, дараагийн аккорд соль минор. Нэгдүгээр ладны нэгдүгээр утсан дээр нэгдүгээр хуруу, хоёрдугаар ладны гуравдугаар утсан дээр хоёрдугаар хуруу, гуравдугаар ладны хоёрдугаар утсан дээр гуравдугаар хуруу. Ургаж мандах наран. За, дараагийнх нь ля минор. Ля минор маань хоёрдугаар ладны дөрөвдүгээр утсан дээр хоёрдугаар хуруугаараа дарна. Хуудам орчлон гэлчээ дүүргэнэ. За, дүүргэнэ ре минор. За, ингээд дараагийн аккорд ре минороос эхэлнэ. Гэрэлтэй бол сүрэртэй. За, соль минор. Амьдрал гэдэг даваа до мажор. Хүний сэтгэл хайраараа дутах юм. Фа мажор. За, фа мажор маань нэгдүгээр ладны хоёрдугаар утсан дээр нэгдүгээр хуруу, хоёрдугаар ладны дөрөвдүгээр утсан дээр хоёрдугаар хуруу. Гэ фа мажор. За, дараагийнх нь Си бемоль байгаа. Си бемоль маань нэгдүгээр хуруугаараа нэгдүгээр ладны 1 хоёрдугаар утсан дээр ингээд зэрэг дарчихна. За, тэгээд хоёрдугаар хуруу, хоёрдугаар ладны гуравдугаар утас, гуравдугаар хуруу, гуравдугаар ладны дөрөвдүгээр утас. За, ийм байрлалд. За, энэ дээр нар дэлхийгээ гэвэл тэгшээ намайг эх гэдгээс соль минор. Эх хүн дэргэд минь байна. За, до мажор, до мажор мэдж байгаа бүгд 3 дугаар ладны 1-р утас. Таны нөмөрт сэтгэл минь дүүрнэ. За, дүүрнэ фа мажор. За, ингээд си бемоль. Гэгээ гэгээ хайсан харанхуйн дунд хайр гээд хэмээх гэдгээс соль минор. Хэмээх наран би. За, ингээд хүний амьдрал дуулмаар сайхан. Ля минор. Хүний амьдрал дуулмаар сайхан. За, сайхан гэдгээс ре минор. За, ингээд шууд си бемоль. Асуулгүй зурсан. За, асуулгүй гэдэг дээр одоо си бемоль. Асуулгүй зурсан. До мажор руу шилжиж байна. За, заяа гэдэг дээр ля минор. Заяа. За, ганцхан заяа. Тавилангийн. За, ре минор тавилангийн гэдэг дээр. За, соль минор септ маань за 1 2 дугаар утсаа 1 дугаар хуруугаараа 1 дугаар ладны 1 2 дугаар утас ингээд дарчихна. За, тэгээ 2 дугаар хуруугаараа 2 дугаар ладны 3 дугаар утсыг дараад ингээд соль минор септ болж байгаа. Алдаа бүхэн санаандгүй. За, алдаа бүхэн гэдэг дээр соль минор септ. Алдаа бүхэн санаандгүй. За, шууд до мажор руу шилжиж байна. За, дахиад давтъя. Алдаа бүхэн санаандгүй. За, он жилүүд фа мажор. Он жилүүд. За, аз жаргалын гэдэг дээр си бемоль маань орж ирж байна. Аз жаргалыг Ля минор. Надад л хаягласан. Надад л гэдэг дээр ля минор. Надад л хаягласан. Ре минор руу шилжиж байна хаягласан дээр. За, ингээд соль минор севт. Амьдрал чамд би баярлах юм. Ре минор дээр дуу маань төгсөж байна. За, гэх мэтчлийн энэ дуунууд маань орох нь ээ. За, ингээд дууныхаа аккорд болон цохилтыг сурлаа. Ингээд дараа дараагийн бадгаас та цохилтуудыг бас өөрөөр баяжуулж өөрийнхөөрөө тоглоорой. Магадгүй бас өмнөх хичээлээр заасан цохилтуудыг бас ашиглаад тоглоод туршаад үзээрэй. Ингээд дараагийнхаа хичээлээр уулзтлаа, баяртай. Хичээлийг маань дэмжиж надтай хамт байдаг та бүхэндээ баярлалаа. Лайк болон subscribe дарж дэмжээрэй. Үүлэн цагуур жаргаа ургаж мандах наран удам орчлон гилчээ дүүргэнэ. Гэрэлтэй бол сүдэртэй амьдрал гэдэг даваан хүний сэтгэл хайраараа дутах юм. Нар дэлхийгээ гийгүүлдэг шиг намайг их хүн дэргэд минь байна. Таны нөмөр сэтгэл минь дүүрнэ. Гэгээ хайсан харанхуйн дунд хайр хэмээх наран би. Хүний амьдрал дулмаар сайхан. Асуулгүй зурсан заяа тавилангийн алдаа бүхэн санаандгүй онжилүү. Аз жаргалыг надад л хаягласан амьдрал чамд би баярлах юм..